Чи ганцаараа явж идэл чинь гэнэт могой гараад ирвэл яах вэ? Ирэхгүй. Аа? Могой гарч ирэхгүй юу юу? Могой. Могой гарч ирэхгүй гэхэд итгэлтэй байна уу? Монгол тэгж могой байж байж байгаа л та. Юу гэсэн үг юм бэ, чи Монгол могой байхгүй гэдэг чинь? Байгаа ч байгаа л та. Энийг чи яг оргиор нь могой харлаа ер нь. Харсан. За, цаашаа яваарай. Манай ингээ Балжиннэмийн хөлөн дээр нь сүргээр явж ирсэн. Могой юу? Аа. За тийм, сүргээр нь могой хүүхэд хөл дээр яв. Ингээд явцсан. Хөл дээр могой сүргээр нь явуулдаг хүүхэд хэн байсан юм? Мэдэхгүй, Балжиннэм чи бүр ингээд зогссон. Нөгөөдүүл нь ингээ хоёр хөлийг даваа явцсан. Тэр чи ёстой аймшгийн хэрэг ба шүү. Юу наа чинь? Ус нь бүр юу юм? Энийгээр яас аймар хурдтай урсаж чинь. Тэ? Харин тийм. Энэ үе Тэр хэсгээр хараа, айгүй гоё намхан байгаа тэр хэсгээр. Ааха. Яг гол. Энэ хэсгээр яг жоохон гүнзгий. Тэгээ Энэ угаас гол. Э. Яг унтгаах гэж. Дэрэри дөрөри дөрөри дөрөри. Гоё. Одоо өглөө эрт босох ямар вэ? Гоё. Гоё байна уу? Аа. Одоо ингээ голын эрэг дээр өөтөр гоё. Дулаахан үеэр явах чинь ийм гоё юм шүү дээ. Аа. Одоо аваа явчихж байгаа юм чинь. Аймар. Гэхдээ энэ хэсгийг чи харж байна, яг ингээд жижигхэн загаснууд ингээд гээд байгаа юм шиг харагдаж байна. Харин тэгээд энийг хийж байгаа шүү дээ. Мандаад. Гэхдээ миний хүү тэвчээр алдаад уначих юм бол өвөө нь амжиж, хөл алдаад уначих юм бол өвөө нь амжиж авч амжихгүй шүү дээ. Аль хүртэл гүйхийг мэдэхгүй те. За, манай Туул гол гэдэг чинь ийм гоё шүү дээ. Ингээ сайхан. Энэ яг нарны энэ нэг усанд ойж байгаа хэсэг айгүй хурц шүү дээ. Тийм хооц харж болохгүй хооц. Харж болохгүй юм байна. Өвөө нь Нүд өвдөж байна. Охиныхоо үсийг жоохон хотхон. Энэ хүү чи ус ус нь өчигдрийн болгоснараа л байж байгаа. Аа. Өчигдөр Хотод очиод дахиад болгоно. Хотод очиод дахиад болгоно гэж. Хичээлдээ явахдаа болго тий. Аа. Өвөө нь өнөөдөр дахиад гурван салаагаар нь боогод өгөө. Шилжээд нөгөө хойд талд нь боодог шиг. А одоо бамбаруу шалгаж боно илүү. Бамбарууша. Тий. Бамбаруу шалгаа бооч. Өдөр хэдүүлээ тэрэлж явчаад тэр шиг өвөөгийнхөө нутгаар очичоод буураагийнхаа нутгаар очиж нэг эргэчээд. Тэсэн чинь юу лээ? Энэ болт чи бас урт юм сунаад идэх юм чи. Наадах чи угаасаа ийм урт бол та. Ингээ бамбаруусан болт. Ингээл ингээ бамбар. За, чи нэг зураг авахулчих. Я га. Энэ хавийн газруудыг тэгээд улсууд аваад. Га. Я. Бас юу болчихсон юм өө. Энэ хавиар харин хүмүүс их цугладаг болжээ. Муухай богшдууд их. Явцгой. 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 Величи, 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 величи величи та. Яваарай. Явж ийн, явж. Явсаар явж гин үү? Ой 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 ой, арай хурдан яваад шүү дээ. Өвөө нөө. Тий. Хөөе. Яагаад байгаа юм бэ? Яасан бэ? Яа. Миний мод намайг аварлаа. Модтой нөхөрлөх нь юм байна. Баярлалаа. Баярлалаа. Юу гэчгүй. Ганцаараа ирдэг юм мэдэр нуртаа хүүхэдтэй. Модтой гэсэн. Энэ бас гоё. Энд хүмүүс ирж өглөө загас магас бариад байх шиг байсан. Өглөө хүмүүс загас барихгүй та. Загас барихгүй өвөө. Тийм шүү. Загас барина. Well. Наад загас биш сонирхохгүй. Дөгөлө дөгдөг дөгдөг дөгдөг. Аа яваарай минь. Яа. Энд бас их гоё байна оо. Би гацчихлаа. А яваарай. Одоо арай очиж байна. Гарах ёстой ер нь. Тэгээд жоохон том болоод ирэхээр өвөөшгөө ингээ явдаг болох уу? Явна. А? Би л ав явна. Миний хөл явна. Энэ тэнэг шинжтэй хүүхэд чинь энэ л байгаа юм даа. Бархас салхинд гараач ээ гэхээр чинь. Өө би ингээд гарчаа гэж цонхоо онгойлгоод цонхон дээр очиж суучдаг хүн шүү дээ. Й й й й. Жижигхэн саваа минь чи намайг аврах ёстой. Үсттэй. За эмээгээс зөндөө холдчихлоо. Одоо буцах баялаа. Буцахгүй. Жоохон явъя л даа. Одоо ийшээ ингээд ирэхээр улам их юу руу ороод ирчин та. А би наадах юу? За авал авчих. Шидэт тохиор юм уу хайш. Бараг л. За. Өглөө ирцээрээд ингээ агаарт явах ямар вэ? Ер нь л гоё юм. Гоё юм уу? Аа. Маргааш ч гэсэн ингэмээр байна. Маргааш өвөө эмээ хоёр нь өглөө гүйлттэй л дээ. Нөгөөдөр Цэцээд болж чинь тэ. завчин өдрөөр өвөө Өө өө. эмээг олохгүй байна. За. За яалч намрын өнгө оржээ. Налайгаал, жаргалтаал, галтраал. Тэгээ сайхан өглөө байна.